Дараалан гомдол тоочих тоо шинжаалдаг тухай миний зарим хүсэлт. 1. 15 жилийн өрөгийн хугацаа дүүрсэний дараа надын жалгаагаа 4 жил хууль бусаар хорьсон ба энэ хооронд надыг шахаж байгаад ял мэдрүүлж үзэл санааг таягдуулж тэднүүсийн үг номыг сонсч тэдэнтэй хамжилжүүлэхийн төлөө хүмүүс үгтийг гүжрэлж хорлосон мөртөө ялсан зэрэг асуудал бол дараалмын гомдол тоочих тоо шинжаалтын голдлого боллоо. Энэ бол Өвөр Монголын дотоодын хамгаалах тэнхимийн улсын намрын хамгаалах ерөнхий баргаад хийгээд Өвөр Монголын улс төр хууль цаазын зөвлөлд шууд оролцож байгаад үйлдсэн хууль бус хуйвалдлага мөн. Би тэднүүсийг жалдана. 2. Номын дэлгүүрийн асуудлын муу чанарын даруй Өвөр Монголын зарим байгууллага шинэгийг гүжирлэн хорлосны дараа түүгээр цаашид номын дэлгүүрийн нээлгэхүй мөртөө хүүгээр ч нээлгэхүй. Энэ бол тов дотрын хуулиас зөрчсөн явдал мөн. Орчин тогтнолд сүрдэл үзүүлэн үргэлжилэн бидний нэг гэрийг хорлон хүнэжээ. Тэр мөртөө хожим нь дэлгүүр нээлгэх ба ном бичгийн шийдвэрлэх асуудал дээр урван хүрвэж саад дотор учруулж жерүүд дэнсэлгэн гачаажээ. Үндсэн орчин тогтног өрөөр барьцаа болгон хавчин гачиж варайн галжуурах хэмжээнд хүрэв. Нэн илүү хувийн хүлсэн ажил хийх эрх ашгийг олонтаа балаан явах тутам хэцүү дарлан хүнэв. 3. Тавихаас өмнө ам хэмхэлгүй үргэлжилэн гомдол тоочин жалдаж болно гэж байсан боловч хүмүүс хүүхдэд харин зөвхөн улсын дотоодод гомдол тоочиж болно гэж боллоо. Гадаадад гомдол тоочин жалдаж болох гэв. Үүний хамт орлон жалдагч хуульчин гадаадад гарыг хязгаарлаж цоолдогч ус авчээ. Бас би гэнэнээс гарсны дараа миний үг ярианы эрх чөлөөг хязгаарлаж зуучлалын сурвалжлагыг хүлээсэн явдлыг сэрэмжлүүлж жалгаагаад орчин тогтнолоор хяан авчижээ. Одоо болтол амьдралын мөн өгөх мөртөө гэргийн банкын картыг битомжилж хүү гадагш гарч хүлсэн ажил хийх явдлыг дэн хязгаарлажээ. Сурвалжлага хүлээсний дараа батим шаардаж буй цайлган хэрэгслийг одоо болтол авч өгөхгүй. Улсын амрын хамгаалах талын өчигдөр миний дүүтэй ярилцахдаа ахан хэлж байгаад үзэл санааг нь таягдвал тэднүүсийн үгийг сонсч тэдэнтэй хамжилж гэжээ. Үүнээс болж маш олон амьдралын хэрэгслийг бараг авч өгөх маяггүй байна. Гэнэнээс гарахаас өмнө надын хорьд байсан хар гэнэнээс нийгэм гэдэг том гэндэнд орж очин гэсэн үзэл санааны бэлтгэлийг сэтвэр хийжээ. Энэ 10 өдрийн бодит байдлаас үзэхэд үнээр ийм байжээ. Энэ нь гэдэргээ нь надыг гомдол тоочин жалдахаар дамжин бид гурван намын орчин тогтнох эрхэн олж авах итгэл зоригийг нэн илүү хүчилжээ. Хадаа 2014 оны 12 сарын 19.